Хараамын төргийг бид өнөөдөр 7 сарын өмнө буюу 1989 оны 27-нд хон хамтлаг анхны шар тэмцээнийг энд Улсын филармоний залуу нарт тоглосон. Тэгээд одоо бидний арисын концерт маань 7 сарын хугацаанд энэ таа хүнтэй олон удаа хайтугаа өнгөсөн. Ингээд өнөөдөр бидний арисын концертын хувьд төгсөлтийн концерт өнөөдөр болж байна. Ингээд бид өнөөдөр бидний арисын концертанд оролцсон соёл төрчин хөтлөгч нараа тайзан дээр орчихно. Манай концертыг бэлтгэх гээд нар манай концертыг бэлтгэлцэж өөрсдийн хүч хөдөлмөр авиас бэлгээр зарцуулсан. А ингээд бид нар нөгөө бичлэгээр хөгжмөд оролцдог байсан. А тэгэхээр яг анх ямар хүмүүс энэ бичлэгийг хийсэн бэ гэхээр яг бид энэ 6 хүн байгаа юм. Ингээд анх 89 оны 9 сарын 17-нд анх дээрх концерт хийгээд сэтгэл их дотлоо. Энэ үед айгүй их цас орж ирснийг та бүхэн айгүй тус амжаагаа ухаа энэ анхны концертыг үзсэн юм. Тэгвэл өнөөдөр бас цас хаяж бас ингэж хур бууж байгаа нь бас бидэнд бас их бэлгэлтэй санагдлаа. Ингээд концерта жоохон өөр маягаар эхлэе гэж бодож байна.